Та vlog ингэж эхлэх юм болов уу? Хустай нуруунаас мэдчилж. За одоо нэр дууссууд ноол идэх гэж шүү. Садуу яаж чадах те? Тэгээ маргааш Бэблис рүү явах чинь. Тэгээд авч явах юмнуудаа бүгдийг бэлдээд дуусчлаа. Одоо шөнийн 2:30 болж байна. Тэгээд ер нь усын сав, power bank гэдэг ер нь хэрэгтэй юмнуудаа бүгдийг ингээд бэлтжлээ. Тэгээд маргааш уулзцгаая. Тэгээ өглөөний 6 цаг. Сэнэтэр гэрээс гарч ирчээ. Одоо явж цогцтой уулзтаа. За ингээ болцсон цагтаа болзооч залуутай уулзж байна. За сайн байцгаана. За. Тэнд юмнуудаа өдлөө чи тэгээ харж игээд. Эхэлж байгаа гэдэг дохиог тархинд өгчөөд юм шүү дээ. Тэгээ хувцсны цэнхэр гэрэл бас тийм өдрийн дохиог шүү дээ. Луга сэтгэл. Сэтгэл баяна. На эдийг нойрмогдсон би өглөө өглөө эзэн суулаа марцсан байсан би шинжин нойрмог сууж байсан байт юм аа. Баярлалаа. За, миний сэтгэл бол сайхан өглөө байна. Хэрэг ажил гарахад яг таарсан өглөө байна. Тийм. Харин тийм, ер нь өглөө босч юм бол биш. Тийм. Тэгэхээр би ер нь бол баян өглөө бослоо гэж бодсон. За, тэгэл 5 цаг гэл ер нь босоод хэлчихдэг байхгүй. Тийм. Өнөөдөр бас яг л тэглээ. Яг л цагтаа бүр яг л ингэж босоод гарч ирсэн юм шиг гарч ирлээ би бол. Тийм. За клубын тэргүй ирсэн байна. Ээ өөрөөсөө хичээд. Сэтгэл гоё наа. Тэр Яг жоохон нойрмог. тэр айгүй. Утгаас гэж. За автобус нэгийнхэн байна. Ичүү чарыг зүгээр удаан богс болж байна. Энийг манай клуб асууж байгаа юм байна. За энэ автобус хоёрынх нь хэд вэ? Нөө ялна. 13. За автобус хоёрынх байна. Их төгтэй томат авсан байгаа. За цаг 7:47 болж байна. Одоо доошлаас эхлээд энэ үжи. 21 автобус байна. Ус гэж бодчих. Тэр нэг юу яагаад юм. На уйнатыг бүжиглэхгүйсэн. Аваг батцаа гэдэг и тустай амьдрал туслах төрийн дахиад хэвсэн байдаг дахин судлаач залуу. Тэгээд энэ ер нь бас би 5 6 жил ажиллаж байна. Тэгээд ер нь та бүхэн нийлүүлэх одоо чиглэсэн гэвэл одоо яагаад энэ газар байгуулагдсан тийм яагаад энэ газар ер нь дахиад яаж хамгаалах гэдэг тийм ийм зүйл одоо яаж хамгаалах гэдэг сайн товчхон мэдээлэл. Хай влог ингэж эхлэх юм болов уу? Эхэлцээ. Хай влог. Амар чаг сонсож байгаа гэж. Хустай нуруунаас мэдчилж байна. Юу гэж хэлдэг лээ? Сайн уу найзуудаа. Бүгдээрээ өнөөдөр гоё өнгөрөөцгөөе. За бол. За одоо асуулт асууя. За хустай нуруун дээр ирсэн сэтгэлээ хэлээрээ. Яг хустай нурууга харж амжаагүй л байна. За өнөөдөр ер нь ямар хуу эхэлж гин өнөөдрийг хэрэг өнгөрүүлж гин. Галзуу. Галзуу. За энэ онцгой сэтгэл өгдөг хөхтэй. За. За сэтгэл хэрэг нь өнөөдрийн. Дэчүү. Дэчүү. За сайн уу. За цогт ингээд хустай нурууд ирсэн юм сэтгэл хэрэг байна. Өнөөдөр тэгээд хэрэг эхэлж гин. За Ухсан нуруу сэтгэл ирсэн сэтгэл үнэхээр гоё юм. Би энэ Биоблиц гэдэг үйл ажиллагааг зохион байгуулах гэдэг зунаас хойш ер нь бодоо явж байсан. Ингээд нэг сайхан бэллээ олж байгаад маш талархаж байна. Тэгээд Биоблиц гэдэг зүйлийг Монголд ингээд анх удаа хийж байгаадаа их баяртай. Тэгээд цаашд жил болгон ингээд тогтмол хийдэг болоосой гэж хүсэж байна. За баярлаа. За баярлаа. За одоо нэр дууцсууд нь хоол идэх гэж шүү. 24 өдрийн хоол юу гинэ? Шот. Аа бөөндөөс ах сондгорч. За нэрээс асуурай. За манай азтай 24. Тэгээ чоолоо идэх гэж байна. За миний 25 найз нааш. Яг яг найзуудаараа. Яг найз. Өдөр нэг гоё эхлэх шүү. Хаан мод түрүү жаач мороо. Нэрэл болж өвтөд шүү. Болж хөтэ шүү. Айгүй хоол идэх болсон сэтгэл яв. Надаас ам амин. А хамгийн түрүүнд ганц заа шүү дээ. За нэгдүгээр синглийн ганц заа. Тийм би чиг ашиж. Оо хаалга нэчлээ. Гэлгүйгээр гэж байж. Өө жигсаад ороо шүү. За яг нэрсийн дараа. Үлсэж гин гоё юм ер нь сэтгэл гоё юм. Яг босож байгаа. Зин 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 зин. Вэж та 24 баг шүү дээ. За одоо тэг 12 12 яаж хуваагдах юм бэ? Баа. Гарахгүй. Чамтай гарахгүй. A few moments later. Хоол идэж дууссан байна. Нэг сэн жоох бол. Том бүрэн 5 чиг шидсэн юм шиг л. Бүр сүулт гаргаа бараа цаагаа. Ямарсаа энэ цайгаа ууж байгаа. За. Хоол идсэн сэтгэл ямар байна? Гоё наа. Дүүрэн байна. Яг садсан уу? Цадсан уу? Гоё юм уу? Яг үннээсээ юу те? Гоё юм уу? Цадсан уу? Гоё юм аа. Цад уу? Болж тээ. Цад уу? Яаж цадах те? Тэрсээ хоол идлээ. Ямар гоё хоол ид. Янзын юм аа идний болчихсон. Их ч их ч юм гоё чамтай. За, Энэ жолоогийн анууч баяж таньж байгаа сэтгэл Орж зүйлээ мэдэхгүй байна. одоо мэдэрнэ. Дааж юм байлээ. Гоё хүмүүстэй л Зоог ямар ч байшин нам харуулсан юм шүү дээ. Баяр хүрээ. Ээж дээр чадахгүй. Чамаа өгөхөр дээр. Альберт бас байшин таньж байгаа сэтгэл. Би цаддаг л та. Майхан биш. Огийн хата хат юм. Одоо яаж ингэж тогсохтой юм бэ? Майхан тань нэстэй тий. Чи өөрөө майхан асарсан чи. Тэгээд нэг нь байшин тавиарлагдсан чинь бас майхнаа авчирсан юм чинь байшин дотроо майхнаа бариад очие гэж бас нэг бодлоо. Бас байж болох юм. Гэдэг хүмүүстэй 9 дугаар шив. За энэ хуваарлалт хийж байна. Хуваарлалтыг дахин хуваарлж байгаа, зарлж байгаа онц. 10 дээр 92-ийн орсон байна. 11-т эмпатигийн орсон. Зэ өрөөндөө ирлээ. Хоёр шатан байна. Янз юм байна. Бас цагаан хэрэгэлтэй. 3 өрөөтэй. Тэг өрөө өрөөндөө 2 2 өртөл байна. Ой. Майхан барьж байна. Тийм ээ. Майхан барьцгааж байна. Энэ эний байх юм бэ? За. За амлуулаад сүүлж хожлоо. Би тэ. 1 2 3 4 5 6 7 8 9 9. Ой. Юу гэдэг ног юм? Ингээ бод. Та санаа оноо байна уу? Ямар юм шиг санагдаж байна? Та нар гарсан юм байна тий. Хэдэн орсон бэ? Гуравт орсон. Хэдэн орсон бэ? Дөрөвт орсон. Зүгээрээ. Аа, зүг байна. Зөв зөв. Тэр нь юу вэ гэдгийг гол нь би ерөөсөө танихгүй. Нэг нь эргээд энэ дагавар Харин тий орж байгаа байхгүй. Гэ чи цаашаа бүр ор. Цаашаа. Аха. Тэгээд та хоёр одоо ор. Сүүлийн хоёр баг. Тэгээд ингэ чинь шууд араас нь эргэлт. Хаашаа хэрэглэхээр Үгүй ингэ суган дагавар оролдоо өөрийнхөө. Юу болоод вэ? Манайхаа. Заад үгүй. Энд За. Тэгээд бүгдээрээ эргээд нэг ингэж харчих. За одоо анаад хоёр гараа өргөжээ. Үе, үе. Дүүгээ. За ингээд ингээд би зүгээр юм. Хоёр дүүгээл чаглаа. Ингээд болоо. Тэнэс болох парк гэдэг болж ирсэн. Тэгээд энэ яг яадаг тэмцээн юм бэ гэвэл хэсэг бүлэг хүмүүс ингээд таа маа хүмүүс нийлээд яг тодорхой нэг газар болж байгаа. Тэр газрынхаа бүхий л амьдрах орчинд байх одоо нүдэнд харагдах, гарт яригдах бүх биологийн олон янз байдал буюу тэр нөгөө шавж, ургамал, мөөг тэр амьд гэж бодож байгаа бүгднийх нь зураг мургийг аваад тэгээ бүртгэлжүүлдэг тийм 3 3 биш үг биш. Энэ хараас адилхан цэцэг байна гэж бодож байвал нэг нь сонгоод зураг дараад. Тэр тийм бол илүү амар гэсэн үг. Аа за хаг байгаа. Чулуунууд дээр нөгөө ингээд өнгө ингээд шар ногоон Одоо цаг 2 цаг 50 минут болж байна. Одоо ингээд бид хэд уулаараа ингэж явж хагаад 5 цаг гэхэд буцаж бөөндөө цуглараад тэгээ оройноо ингээд бүх одоо зургнуудаа ингээд шүүлгүүлээд хэн хамгийн их зүйл бүртгүүлсэн байна гэдэг нь одоо тодорхой болно. За тэгээд одоо тэмцээнд орох гэж байна. За одоо ингээд биоблицтэй гарцсан гэж явж байна. Одоо энэ хүний хийж байгаас хэрхэн биоблицийг оролцож болохыг харж байна. Ирсэн гэтэл. Гэтэл одоо шүү дээ. Энэ амыг одоо ингээл тэр чигт нь ингээл самнаал явандаа. Нэг хэсэг хэсэг газар зураг дараа. Би бол яг чанартай нэг л зураг дараад тэр байсан. Тэг ингээд хэсэг амраа сууж байна. Одоо бүр амар сэлж байна. Тэг хүүхдүүд энэ тэнд рүү яваад Тэгээ зураг мөргнүүдэд дарцгаагаад явж байна. Тэгээ одоо ингээд тэр нь харах юм бол ингээд одоо тэр одоо бид хэдий байрлаж байгаа газар байна. Тэгээ ингээд иш ингээд уулаар өксөөд энэ уулын аманд ингээд яг ингээд биоблиц ингээд зохион байгуулалт хийж байгаа. Тэгээ ингээд манай багийнхан ингээд явж байна. Бид хэд тэр дээшээ гарах зорилготой явцгааж байна. Зэ. Хотлын орой тэр гарч ирж байна. Зэ ол зам гэхдээ юу юм аа? Хм? Бараг дүүн зүйл дадлаа. Зэ цалаас. Зэ ингээд. Би тэд биоблицэндээ гараад яг нэг цагийг өнгөрөөцсөн байна. За тэр дээр юм боллоо. Йой. Бөөнөрөө юу байхыг шалгаж үзье. Юу байгаа? Юу вэ? Тэр бор. Тэр ээштэй тэр нэг Зогсоод нь шүү дээ. цагаан нэг хонхор байна. Тэрний яг чанхаар. А тийм Ингээд дархан цаас гарч. их зүйл бүртгэв. Зөндөө өгчтэй харах юм уу? Гоё наа. Би хэдэн зураг дарав? Тоолоо өгчтэй. Одоо наадгаа хүмүүсийн нүдэн дээр ил гарга. Тэгэхгүй зөндөө их байна. Дараа нь тоолж байгаа гоё сүлд нь сэтгэлдээ хэлээ за. Цаг алгасан сэтгэл би багш. Маш гоё байна. Би баг 100 орчим зүйлийн зураг дарсан гэдэгтээ итгэлтэй байна. Ер нь бол сэтгэл маш гоё юм. Би ер нь эхний дээгүүр байранд орно гэдэгтээ итгэлтэй байна. Даанч ганц байр шалгаруулна гэсэн болохоор хонгоо нэгтэй байна уу. Гэтэ яаж намайг барах вэ? За лавга сэтгэл. Сэтгэл. Бүр зураг дараагүй баахан зүгээр л баахан алхацсан бүр өөрийгөө. Би нэрийн тасгал хийсэн юм. Тэгсэн. Болж байна. Хэд ил хайсан байхаа гэж найдаж байна. Хаягдсан. Манайх одоо тэрүүгээр л байгаа хаа. Одоо мэдэгдэхгүй байна. Ямар ч зэн энэ мэдэгдэж байгаагаар энэ хоёр хүүхэд байна. Тэгээд цаашаа мэдэхгүй. Бусдаас нь сураг алдар. Бусдаас нь сорог алдраад удаж чинь. Цаг болж чинь. Бооц ирээ. Ам завгүй. Гоё байна. Хүчээр хэлж байна. Юу лээ? Бооц ямар вэ? Нөө галзуу гоё нөө. Гоё. Маш гоёлч дээ. Тэгээ одоо намайг зүгээр яг чимээгүй амар удаан байна. Тэгчт нь усын хичээл их олон. Бооц ямар вэ? Гоё. Альберт. Гоё нөө. Альберт л үедээ дуусах долооц юм шүү. Чи яах гэдэг юм бэ? 2 4 Ямар ч нөлөө Дарцлаагүй юм биш. Аа. Тэгээ ингээд шөнийн 10:30 болж байна. Тэгэд амрах гад ороод ирсэн байж байна. Хөлтэй хөртэй өдөр өнгөрч Хүслийн цэнхэр шөн айсыг Бодлын хөлгөөр одод sweet.